Энэ үндэсний аудитаас асууя. За, энэ танай тайлан дээр татварын байгууллагаас татварын бүрдүүлэлттэй холбогдолтой 7.4 их наядын гэмт хэргийн шинж чанартай зөрчил. Нийт татварын авлагын 26.7%-ийг тэнцэж гин гэж байгаа юм. Тэгээ за үүнтэй яг адилхан асуудал болохоор нийгмийн даатгалын шимтгэлийн сан дээр байдаг. Нөгөө банкнотод тавиад алдсан. Тэгэхээр аудит энэ асуудлуудынхаа хойноос яаж үр дүн, хариуцлага тооцох асуудлуудыг шийддэг вэ? Энэ одоо олон жил болж штэ. За, сангийн сайдаас асууя. За, цомхотгол хийж байна. Төсвийн цомхотгол хийж байна. Орлого буурсан, гадаад нөхцөл байдал хүнд бүгдээрээ мэдж байгаа. Тэгээ үүнийхээ одоо энэ 7.4 их наядын зөрчил, нийгмийн даатгалын сангийн 270 орчим тэрбум төгрөгийн асуудал. За, үүнийхээ зөрүү алдагдал нөхцөлийг та нар хаанаас нөхөөд ийн вэ гэхээр шударгаар татвараа төлж байгаа иргэд аж ахуй нэгжээс данс хаадаг, торгуул тавьдаг, акт үйлддэг. Тэр хүмүүс дээрээ торгуул тавьж энэ төсвийн алдагдлыг нөхөх оролдлого хийж байна. За, одоо орж ирж байгаа 9% буюу төрийн албан хаагчдын цомхотгол хийж байгаа. За, түн дээр нь тусгай мэргэжлийн мэргэшсэн цол зэргийн мэргэшсэн хүмүүсийнхаа нэмэгдлийг бас таньж орж ирж байгаа. Энэ улсад ч одоо онцгой байдлын албан хаагч, төрийн тусгай албаны өндөр мэргэшсэн хүмүүсийг маш бага цалингаар тэр нэмэгдлээр л барьж байгаа шүү дээ. Тэгээ тэр нэмэгдлийг байхгүй болчих юм бол энэ төрийн албан хаагчид яаж ажиллах юм? Тэгээ энэ ийм олон мөнгө алга болж байгаа төсвийн хулгайнхаа шийтгэлийг ард иргэдээсээ, аж ахуй нэгжээсээ, төрийн албан хаагчдаасаа шийтгэж энэ төсвийнхээ алдагдлыг зохицуулаад шүү дээ. Энэ дээр одоо ямар арга хэмжээ авах юм бэ? Одоо энэ нийгмийн даатгалын сангийн асуудлууд өчнөөн жил яригдчихэв. Тэгээ энэ өнөөдөр ингээд бас аймаар том тоо. Энэ одоо 24 оны төсвийн гүйцэтгэлийн аудитын дүн дээр 7.4 их наяд нийт татварын орлогын 26.7%. Тэгээ энийг чинь зүгээр бид нар ард иргэд, аж ахуйн нэгжүүд шударга шүү. Ихэнх нь бас татвар төлөхгүй байгаа. Тэгээ төрийн албан хаагчдтайгаа цомхотгоод эсвэл механикаар цомхотгоод тэгсэн мөртлөө хяналтын менежер, бүтээмжийн менежер гээд дарга нарыгаа нэмсэн. Энийг хэзээ болих юм бэ? За, амар гишүүний асуултанд хариулъя. Аудит эхлээд хариулъя. Дараа нь сангийн яам Жавхлан сайд аудитаас хариулах уу? За, 4 номер Наранчимэг дарга. За, Анар гишүүний асуултанд хариулъя. Үндэсний аудитын газар Наранчимэг байна. За, татварын байгууллагаас үндсэн үйл ажиллагаатай холбоотой үйл ажиллагаа яваад татвар хураалттай холбоотой ажлуудыг хийж гүйцэтгэх явах явцдаа гэмт хэргийн шинжтэй байж болзошгүй нэмэгдсэн өртгийн албан татварын хий бижилтэй холбоотой 950 тэрбум төгрөг. За, бусад гэрээ бараа ажил үйлчилгээтэй холбоотой гэмт мөнгө угаасан байж болзошгүй 6.3 тэрбум төгрөгийг бол татварын алба бол хууль хяналтын байгууллага шилжүүлсэн байгаа. Тэгэхээр татварын байцаагч нар маань ажлаа хийж явах явцдаа мэдээж одоо шууд гэмт хэргийн шинжтэй гэж үзэхгүй болзошгүй ийм мөнгийг шилжүүлсэн байна гэдгийг аудитын байгууллага гаргаж ирсэн. За, энэ асуудалтай холбогдоод төрийн аудитын байгууллагаас хууль зүй дотоод хэргийн сайдад татварын байгууллагаас хууль хяналтын байгууллагад шилжүүлсэн мөнгө угаасан байж болзошгүй татварын бүрдүүлэлт ногдуулттай холбоотой гэмт хэргийн шинжтэй хэргүүдийг шийдвэрлэх ажиллагааг хууль эрх зүйн орчныг сайжруулж энэ дээр одоо тодорхой шийдлүүдийг гаргаж өгөхөөр бол зөвлөсөн байж байгаа. Тэгэхээр төрийн аудитын байгууллага нийгмийн даатгалын одоо мөн энэ дансуудад байгаатай холбоотой энэ асуудлуудыг санхүүгийн тайлангийг баталгаажуулахдаа энэ төлбөрүүдийг одоо бодитой байх, оршин байхгүй байна гэдэг одоо стандартынхаа дагуу хязгаарлалтай дүгнэлтийн үндэслэлээ гаргаад явж байгаа. За, аудитын байгууллагаас өгж байгаа зөвлөмжийн дагуу жил бүр одоо тодорхой ажлуудыг хийгээд энэ авлагуудаа барагдуулж байгаа. За, мөн энэ дээр байгаа хураагдсан хөрөнгүүдийн одоо хөрөнгийн чанар алдагдах ийм эрсдэл байна шүү гэдгийг Монгол Улсын нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн тайланд бас дүгнээд гаргаад өгсөн байгаа. За, сангийн сайд асуултанд хариулъя. За, Анар гишүүний шүүмжлэлтэй энэ санал нийлж байна. Гэхдээ бид энийг шийдэх ёстой. Төсвийн шинэчлэл бол одоо яг л таны хэлж байгаа энэ асуудал юм байна. Бид судалгаа гаргаад улсын хурлд хүргүүлсэн байгаа. 204 хуулиар 1000 гаруй заалтаар бид аль хэдийн одоо хуулиар төсвийн хуваарилалтыг шийдсэн байж байдаг. Төсвийн аль хэдийн хуулиар хуваарилчихсан. За, энийг харин бид одоо төсвийн орлогодоо багтааж арай хийж одоо төсөв боож орж ирдэг гэсэн үг. За, ингээд их хурлаас бас бидэнд үүрэг өгсөн энэ эрх зүйн зохицуултуудаа оруулах, алийг нь одоо зогсоох юм, алийг нь бүр хүчингүй болгох юм, алийг нь одоо хойшлуулах юм хуулиудаараа. За, энэ саналуудаа бол бэлдсэн байсан. За, сая тодотголоор оруулах гэхээр энэ тодотголоо ч хийж амжихгүй, чуулган ч одоо хуулийнхаа хугацаанд харахгүй ийм бас хугацаа сунгах эрсдэл байгаа учраас бид түр хойшлуулсан. За, ингээд 9 сард төсөв өргөн барихдаа би дор хаяж 42 хуулин дээр өөрчлөлт хийхээр оруулж ирнэ. За, тэр үед та яг ингээд хамгаалж өгөөрэй. Энэ дээр туслаарай. Хамтарч ажиллаарай. Тэгэхгүй бол бид энэ төсвийн шинэчлэл гэдэг юм дээр хийж чадахгүй. Харин санал нийлэхгүй нэг зүйл энэ татварын орлого бүрдүүлэлт, татвар хураалтыг татварын байцаагч нар, татварын байгууллагад битгий одоо буруутгахоорой. Энэ хүмүүс чинь төрийн албан хаагч нар бас л ажлаа хийж байгаа юм. Хуулиараа олгогдсон эрх мэдлийнхээ хүрээнд, үүргийнхээ хүрээнд ажлуудаа хийгээд явж байгаа. За, харин энэ төсөв дээр ачааллууд нэмж байгаа эрх зүйн зохицуултуудаа л бид нар одоо маш түргэн хийхгүй болвол цаашдаа энэ байдал одоо хэзээ ч засагдахгүй улам л одоо ороогдоод ингээд яваад байна. Тийм. За, танд баярлалаа санал хэлсэнд. За, Анар гишүүн нэмж тодруулъя. Жавхлан сайд, энэ аудитаас дахиад тодруулъя. Энэ Капитал банк, Чингис хаан банк та хэлж байна хууль хүчний байгууллагад өгөөд асуудал шийдэх гэж. Өнгөрсөн хугацаанд нийт өрийн 207 тэрбумын өрийн 22% буюу 47 тэрбумын өр авлагыг барагдуулсан. Хөрөнгийн үнэлгээ бага гээд. Тэгэхдээ энэ шүүхийн шийдвэрээр энэ чинь ямар ч зээлийн хүү алдан тооцохоо больчихсон зогсцсон байгаа шүү дээ. Тэгэхээр үүний эргээгээд энэ үр дүнг нь зөрүүг нь ерөөсөө татвараас нөхөөд байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дээр нэг цаашлаад цаашдаа бол нэг шуурхай арга хэмжээ авч сурмаар байгаад байна. За, сая Жавхлан сайд тэр би татварын албан хаагчдын талаар яриагүй. Татварын албан хаагчид татварын байгууллага ажлаа хийж байгаа. Үндсэндээ энэ эдийн засгийн үндсэн суурь орлого бүрдүүлэлт, орлогын цоорхоо нөхөж байгаа энэ тогтолцоо шаблон нь өөрөө буруу байна гэдэг байгаа. Би өөрөө маш олон жил энэ олон улс болон дотоодоос хөрөнгө оруулалт татаж компанийг удирдаж явсан. Үнэхээр улсын төсвийг ингэж бүрдүүлдэг, ингэж асуудлаа нэг жилийн дотор дөрвөн төсөв орж ирдэг. Би өөрөө эдийн засагч хүн биш. Гэхдээ наад захын эдийн засаг санхүү бүртгэлийн аргаас харахад л бүр үнэхээр шоконд ороод байгаа байхгүй юу? Яаж ийм байж болдгийг бэ? 4 жил дөрвөн удаа төсвөө тодотгоод тэгээд энэ улсын төсөв тасрах гээд байгаа нь үнэн. За, тэгээд тэрийгээ нөхөхдөө шударга иргэдээ ингэж шийтгэж байгаа маркаар асуудлыг шийдэж байгаа. Маш олон төсвийн таналтын боломжууд байгаа шүү дээ. Бусдаар гүйцэтгэх ажил үйлчилгээний хөлс, за зарим нэгэн төсөл хөтөлбөрүүд. Та өмнө 24 оны төсвийн тодотгол дээр одоо нүүрсний үнэ дээр асуудалгүй л гэдсэнгүй. Энэ чинь эрсдэлтэй юм шүү, асуудалгүй гэсэн. Одоо болохоор асуудалтай л гэдэг байгаа. За, аудит 4 номер дараа сангийн сайд. За, Чингис хаан банкинд байршиж байгаа нийгмийн даатгалын сангийн хөрөнгийн өмнөх үлдэгдэл бол 94.9 тэрбум төгрөгнөөс тайлан донд 1.5% буюу 1.5 тэрбум төгрөгийг барагдуулаад, за бидний саяны баталгаажуулсан 2024 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлийн аудитаар 93.4 тэрбум төгрөгийн авлага бол эрсдэлтэй байна гэж дүгнэсэн. За, Капитал банкны эрх хүлээн авагчаас авах 68.2 тэрбум төгрөг, за өмнөх оны авлагаас 3.7% буюу 2.5 тэрбум төгрөгийг барагдуулаад 65.7 тэрбум төгрөгийн ажил бол удаашралтай байна гэж ингэж дүгнэсэн байгаа. Тэгэхээр төрийн аудитын байгууллагын хуулинд заагдсан бидний эрх хэмжээ бол өмнөх аудитаар өгсөн зөвлөмж хэрэгжихгүй бол албан шаардлага өгнө. Албан шаардлага хэрэгжихгүй бол хариуцлага тооцох албан шаардлагыг томилдог эрх бүхий албан тушаалтнуудад нь өгдөг ийм хуулийн зохицуулалттай. Үгүй бол төлбөрийн акт тогтооно. Тэгэхээр энэ дээр манай байгууллага Гүйцээж хариулах уу? За, Наранчимэг дарга 4 номер. Барагдуулалт удаашралтай байгаа учраас бид хариуцлага тооцох албан шаардлагыг өгөхөөр яг энэ банкудтай холбоотой асуудлыг хариуцдаг хүмүүс маань бас жил болгон ерөнхийдөө солигдоод явж байгаа. Тийм учраас бид нар авлагыг барагдуулах зөвлөмжөө тодорхой болгохын тулд. Хувь тавьж өгч байгаа. За, энэ жил ямар ч байсан 20% та нар зайлшгүй барагдуулаа. Дараа жил 20 гэдэг юм уу, ингээ боломжит хувилбарыг нь тооцоолж байгаад ингэж энэ одоо албан шаардлагануудыг өгөөд ажиллаж байгаа. За, эрх хүлээн авагч гэдэг одоо энэ албан тушаалтанд бол төрийн аудитын байгууллагаас хариуцлага тооцох албан шаардлага өгөх одоо эрх зүйн зохицуулалт байхгүй байна. За, сангийн сайд Анар гишүүний асуултанд хариулъя. Анар гишүүний 24 25 оны төсвийг тусад нь харж үзэх хэрэгтэй шүү. 25 оны төсөв дээр одоо эхний нэг удаа л одоо тодотгол хийж байна. 24 оны төсөв дээр тодотгол хийсэн ч 24 оны гүйцэтгэх одоо ярьж байна, гүйцэтгэл нь сайжирч гарсан байгаа төсвийн тэнцэл нь. За, энэ удаа одоо яах аргагүй биднээс шалтгаалахгүй гадаад нөхцөл байдлаас болж манай гол түүхий эдүүдийн үнэ дээр савлгаа үүсэж байгаа. За, бидэд одоо хөгжиж байгаа орны хувьд, за дээрэс нь одоо уулуурхан эдийн засгтай улс орны хувьд бол иймэрхүү эрсдэл бол бидэнд энэ сүүлийн жилүүдэд байнга л тулгарч байна. Орлого өсөлттэй үед тэнцлүүд сайжирч гарсан 22 23 онд. За, тэр цаг хугацааг бас харах хэрэгтэй. Тэр үед одоо тодотгоход нэмээд зараагүй шүү дээ. За, одоо яалтч байхгүй ингээд орлого энэ чинь 30 40%-аар ингэж буурж байгаа учраас бид одоо яах аргагүй энэ нөхцөл байдалтайгаа уялдаж тодотгол хийхээс арга байхгүй. Жилийн төсөв дөрвөн удаа тодотгол хийж байгаа гэж ингэж зүг чиггүй баримжаагүй яримааргүй байна. 24 оны гүйцэтгэлээ ярьж байгаа, энэ чинь тусдаа төсөв. Одоо бид нар 25 оны төсөв дээр тодотгол хийж байна. За, гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За.